энэ төсвийн алдагдлын тухай бид нэр өнөөдөр энэ чуулганаар авч шилжиж байна. За улс орны эдийн засаг манай засгийн газар их хурд энэ төр барьж байгаа энэ үйл шалтгааллахгүйгээр гадаад дотоодын нөхцөл байдлаас болж хүнд нөхцөлд орсон энэ цаг үед бас энэ төсвийн алдагдлыг бууруулах талаар бас сангийн яам засгийн газар бас дөрвтэй хүнжлийнхаа хэрээр бас зөв алхам хийсэн гэж би ингэж бодож байгаамаа. Өнөөдөр бүх хүмүүс энэ сангийн яам руу төсв рүү ерөөсөө муухай байна гэдэг ийм юмыг л байнга одоо нулимж ярьж байна. Гишүүч ярьж байна, хэвлэл мэдээлж ярьж байна, арга тэрэгч ярьж байна. Энэ асуудал өнөөдөр ганцхан болсон асуудал биш ээ. Төсвийн алдагдал бол жил бүхэн л яригддаг асуудал. Харин ч энэ жилийн төсөв дээр шинэ хөрөнгө оруулалтыг төвчж 10-аас доош хүчит олон жил дуустдаггүй тэр хөрөнгө оруулалтын барилгуудыг дуусгах талаар дөрвтэй шинжил хийсэн. 1.5 их найдын алдагдгийг 1.4 болгож бууруулсан. Ийм юм нь бас ярья өнөөдөр бол. Ийм учраас энийг би дэмжиж үг хэлж байгаа. Бид нар өнөөдөр сөрөг хүчинч бай, эрх баригч бай, бодит байдлыг л харгалзаж энэ дээр тохирсон ийм бодлогыг л явуулах хэрэгтэй. Тэрнээс биш одоо ийм хүнд нөхцөлд энэ сангийн яамаа, засгийн газраа энэ хөрөнгө санхүүг алдагдлаа яриад энэ дээр ийм асуудал дээр муухай бүхнийг энлүү өрүүлээд нийгэмд ийм сөрөг үүрэг дагавар гаргаад эндээс оноо энтер авна гэвэл бас байж болохгүй асуудлаа. Байж болохгүй асуудал. Энэ одоо төсвийн алдагдал манайхаас шалтгааллахгүйгээр гадаад нөхцөл байдал, энэ валютын ханш, энэ хил бомтын асуудал, энэ гадаад Украин, Оросын дайн, дэлхийн эдийн засагч өнөөдөр ийм байдалд орчлоо шүү дээ. Ийм учраас энэ бас төсвийн байнгын хороон дээр сангийн яамтай хамтарч бас тодорхой энэ төсвийн алдагдлыг бууруулах, энэ үр дүнгүй хөрөнгө оруулалтыг хязгаарлах, урд нь одоо олон жил болсон дуустдаггүй энэ улсын төвсийн хөрөнгө оруулалт нэрээр явагдаж ирсэн төслөх хөтөлбөрүүдийг энэ 23-24 онд дуусгах ийм шийдвэр гарсанд бас цаг үе болсон асуудал гэж бодож байгаамаа.